За вакцинжуулалттай холбоотой асуудлыг улс төржүүлсэн олон асуудлууд байсан. За мэдээж одоо энэ дээр асуудлыг хурцтгаад яах вэ гэж би одоо бодож тухайн үед бол одоо дугайл явсан. За энэ дээр нэлээд онцгой үүрэг гүйцэтгэсэн хүн бол улсын хурлын дэд дарга Одон Туяа байсан. Түүний гэр бүлийн хүн өлзий бүрэн байсан. Холбогдох зарим одоо хэвлэл мэдээллийн зарим сэтгүүлчтэй холбогдож ийм асуудлыг ярьсан. Гэр бүлтэй холбоотой одоо ийм асуудал. За мөн одоо гайлын байр цагч нар руу уцтаж дарамтлсан ийм асуудлууд гарсан. Төрийн өндөр дэд албан тушаалтан эрх мэдлээ уруулан ашиглаж болохгүй гэдэг ийм одоо хатуу байр сууриас миний хувьд бас өнөөдөр хилчгэн зүйтэй авах гэж бодож байна. Энэ асуудлыг би хуулийн хэлтийн байгууллагад өгч шалгуулна гэж бодож байгаа. Улсын хурлын дэд дарга хүн гайлын байр цагч руу уцтаад гайлаар ийм бараа орж ир үгүй. Эсвэл одоо хин нэг нөхөр нь одоо хин нэгэн одоо жишээлбэл шүүх хуулийн хэлтийн байгууллагынтай холбогдоод засгийн газрын явуулж байгаа үйл ажиллагааг гуйлах ийм байдлаар ингээд зөвлөгөө өгөөд санхүүжүүлээд ингээд яваад ах нь ёс зүйд таарахгүй гэж би бодож байгаа. Яг тэгэхээр энэ үед бид мэдээж тэр хувийн эрхчлөө байж болно. Хувийн эрхчлөө байж болно. Миний хувьд ч гэсэн одоо маш их хүндэлдэг хүн. Яг тэгэхээр бид тэр одоо GCI гэдэг байгууллага одоо бас гишүүн миний хувьд маш их хүндэлдэг хүмүүс юм а нэг. Гэтэл маш их харамсмаар юм үйлдэлүүд одоо тэр хүн болон тэр хүний гэр бүлийн зүгээс гарсан. Би энэ дээр маш их харамсаж байгаа. Цаашдаа ч гэсэн ийм асуудлууд болвол би энийг хилээд явах нь зүйтэй гэж бодож байгаа.